За сайн байцгаана уу? Энэ өдрийн минь төргий та бүхэндээ Лиза Володя таарад YouTube сувгаараа мэдчилж байна. За өнөөдрийн сэдэв бол одоо чиний сэтгэлтэй хүний чинь чамаа гих сэтгэл бодол мэдрэмж нь юу вэ? Тэ чамаа юу гэж боддгвэ? Чамаа гих сэтгэл нь ямар хөө байдаг вэ? Болоод тэр хүний хийх дараагийн үйлдэл болон ирээдүй ямар хөө байх вэ гэдэг талаар харцгаая. За чиний сэтгэлтэй хүн чинь хинч байж болно, чиний экс байж болно, нэгсэх харилцаа холбоогүй болсон экс байж болно, зүгээр краш байж болно, найз залуучин одоогийн хос ч тэ байж болно, хамаагүй. Зүгээр сэтгэлтэй хүний чинь чамааг сэтгэл болон тэ энергийг хараад дараагийн хийх үйлдэл ирээдүйг нь харах юм аа. Тэгэхээр нэг юм айхтар юм бодож стресстэх юм уу? Одоо сэтгэл санааны байдлаа төвшөртэй байхгүй байхыг хичээгээрэй. За тэгээд ерөөдөө болохоор эдгээр 3 хүн сонголтоос харж агаад сонголтоо хийн. Өнөөдөр би чулуу тавиагүй 3 love oracle буюу хайрын oracle хөөцөрнөөс 1 дугаар нь 2 дугаар нь 3 дугаар нь. За харж байгаад ерөөсөө өөрийнхөө үзүүлэхийг хүсэж байгаа сэтгэлтэй хүнээ бодоод хэдэн секунд харж байгаад те яг санаан чинь нийцсэн зургийг бол сонгоорой. За зарим хүмүүс маань нэг дор 2 хүн бас үзүүлж болох юм те. Яг нэг нь сонирхдаг хүнээ үзүүлээ дахиад бас өөр XH байд юм уу бодоод бас 2 сонголтыг бас хийж болно те. Жишээ нь одоогийн шинэ гарч ирсэн залуугаа ч юм уу эмэгтэйгээ энергийг үзээд дараа нь болохоор одоо магадгүй чи X одоо хүртэл бодож явдаг бол чамаа гих сэтгэл нь юу байна вэ гэдгийг бас үзмээр сонирхолтой байж магадгүй юм те. Тэгэх юм бол нэг 2 ч юм уу те дугааруудыг бас сонгож болно шүү гэдгийг хэлмээр байна. 3 хүн боддог ч байж болно зарим нь те. Олон краштай эмэгтэй эрэгтэйч бас байж болох юм. Тэгэх юм бол ингээ харж байгаа бас сонгож болох нь биш шүү. За тэгээд таалагдсан бол лайк, subscribe дарахаа бити мартаарай. Минь надтай холбоотой Facebook, Instagram хаягууд болон бас ямар нэгэн мэр төлийн эд зүйлс таарат хөзөр байгалийн чулуу гэж авахыг хүсэж байгаа сонирхолтой хүмүүс маань миний онлайн дэлгүүр рүү ороорой. Бас онлайн дэлгүүрийн линкийг байрлуулсан байх болно. За эдгээр зургуудаас нь харуулъя. За эхнийх нь 1 дугаар харж байна үү те. Энэ сахиусны ингэр байна. Чи хоёр дахь нь нэмэгтэй байна. Бодол дарагдсан эмэгтэй бололтой гэж харагдаж байна. За 3 дахь нь Соломон хааны тэмдэгтэй хүн байна. Залуу байна. За бичлэгээ би дандаа хэлдэгтэй намайг ярьж явах орон сонгоцсон байж болно. Үгүй бол стоп хийж агаад зогсоож агаад үзээрэй. Бас description box дээр бүлэг болгоны эхлэх байрлах минут секунд бас тавьсан байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. За 1 дугаараас бүгдээрээ эхэлцгээе. За 1 дугаарынхан маань энэ хүү үзрийг сонгосон байна. За юу гарсныг эхлээд харъя. Би бол нээж үзээгүй байгаа. Don't make decisions based on your чайчаарэ. Харагдаж байна. За өөрийгөө буруу гэж бодсноос болоод бити шийдвэр гаргаж агаарэ. Тэгээ өөрхөн буруу гэж бодсон болохоор сонголтыг хийгээд ийм зүйл хийх ёстой гэж бодож бити шийдвэр гаргаарай. Зөвхөн өөртөө for it is only in being true to yourself that you can be true to others. Зөвхөн чи өөртөө үнэн хандаж чадвал бусдад ч гэсэндээ тэ үнэнгээсээ байж чаднаа гэсэн утгатай мессежийг ирүүлсэн байна. Тэгэхээр одоо магадгүй энэ 1 дугаараа хэмээн одоо X үзүүлж хийж байж магадгүй те чи одоо өөрийнхөө буруугаас болоод хоёрын харилцаа холбоо тасарсан ч гэж бодоод байж магадгүй харагдаад байна л да. Яагаад гэвэл хинчээ өөрийгөө буруутай гэж бодоод шийдвэр гаргана гэж боддгоо болоо гэдэг аахгүй юу. Тэгэхээр магадгүй чи өнгөрсөн ч юм уу одоогийн хосын харилцаатай хүнээ эсвэл краш X юугаач үзүүлж байж болно те. Чи өөрийгөө буруутай юм шиг санагдаад яваад байдаг байхаа гэж харагдаад байна.
За тэгтээ харин нөгөө хүн чи юу гэж боддгийм болоо гэдгийг харъя. За эхлээд за мэдээж тэр хүний чамайг их одоогийн бодол сэтгэл нь юу вэ гэдгийг хараадахыг дараа нь ямар үйлдэл хийх үү, ирээдүйд хэр бүтэмжтэй байх вэ гэдэг юм уу харъя. Хостой хүн хосооч үзүүлж хийж болно биесэнтэй. Зүгээр үзүүлэхийг хүсэн өнөө бодож байгаа сонголтоо хийгээрэй гэж хэлсэн байгаа. Та хэнийг ч үзүүлж болно. Хэнийг ч бодож хийж болно. За камераар тоглоодгоё. Чи харъя. За нэг дугаарыг сонсон хүмүүсийн маань хувьд ихэнх нь бол нэг хэсэгтээ харилцаа холбоогүй хүмүүс айгүй байх шиг харагдаад байна. Дээд талын үзэртэй мөн гэдэг үзэр гарч ирж байна л та. Тэгээд ерөөдөө та хоёрыг салцсан байгаа хүмүүс бас айгүй их байгаа харагдаад байна л та. X-ийг үзүүлж байж магадгүй эсвэл төр хугацааны турш хоорондоо муудалцаад ингээд харилцаа холбоогүй ч хосууд бас байж болно. Тэгээд одоогийн байдлаар бол тэр хүн нь одоо ерөөдөө хоёр ямар нэгэн байдлаар те үйл ойлголцол гарсан ч юм уу асуудал хоорондоо үүсээд үг дуурахгүй байгаа маш их харамсч байна. Сэтгэлээр унсан харагдаад байна. Тэгээд чамтай бас яаж холбогдож, яаж харилцаа холбоогоо сайжруулахаа мэдэхгүй байгаа. Үүнээсээ болоод санаа зовнилтай байгаад харагдаад байна л да. Санаа зовнил ихтэй. Бас зарим хүмүүсийн хувьд бол хоолын зайны харилцаа байж болно те. Одоо чи гадаадд байдаг бол нөгөө хүн чинь Монголд байдаг ч юм уу те. Эсвэл чи Монголдо нөгөө хүн чинь гадаадд ч юм уу байдаг. Хоолын зайны харилцаа байж болно. Хосууд ерөөсөө нөгөө хоолын зайны харилцаатай болохоор хоорондоо үл ойлголцох ч юм уу, хэрүүл маран гарах ч юм уу, хоёр бинийг одоо буруугаар ойлгох зүйлүүд бол айгүй их гардаг. Тэгээ энэ дээр бол нэг тиймэрхүү бас хүмүүс байгаад санагдаад байна. Чи ч бас өөрийгөө буруутгаад байгаа харагдсан. Тийм болохоор өөрийнхөө usual таажаарай. Тэгээд чи өөртөө л үнэн хандвал бусдад ч гэсэн үнэн хандаж чадна гэж хэлсэн байгаа даа. Ер нь бол тоо ингээд хоёр талдаа л ингээд хоорондоо маргалцсан, салцсан ч юм уу эсвэл хэсэг холбоог болохоор хоёр талдаа л ингээд хоёулаа шаналаад хоёр бинийгээ буруутгаад яваад байх магадлалтай юм байна. За чи тийм биш ч бай, юу ч байсан гэсэн хамаагүй. Нөгөө хүн чинь бол одоогийн байдлаар ямар нэгэн хоёрын дунд үйл ойлголцох асуудал салалт ч юм уу гарсан бол үүндээ бол айгүй харамсаж яваа гэсэн харагдаж байна. Гэхдээ одоо юу хэмдэ чиний үзүүлж байгаа энэ хүн чинь X ч байж болно те, хинч байж болно. Аль болох зүр сэтгэлээсээ биш одоо илүү логикоор хандахыг хичээж байна л да. За энэ хүү харилцаагаа яах вэ? Илүү эмоционал биш, сэтгэл хөдлөлөөрөө биш, тарих толгоороо шийдвэрлэхийг илүүд үзэж байгаа боловч чадахгүй байгаа харагдаад байна. Тэгээд ер нь амьдрал чинь бас буцаж гарч ирэхийг хүсэж байгаа харагдаж байна. Чамайг бол ерөөхдөө салцсан ч юм уу те юм байгаа тохиолдол бол чамайг бол айгүй тийм эмхтэлэгч гэдэг юм уу, илүү халамжтай, зөөлөн эмхтэй хүн гэж боддог. За эрэгтэй хүмүүс мань үзэж байгаа бол хамаагүй би дандаа хэлдэгтэй хүүсийн ялгаа байхгүй те. Чамайг илүү сэтгэл хөдлөлөөр уян зөөлөн байдаг хүн гэж юу н бодоод байна л та. За энэ дээр би дахиад нэг хэдэн хүзээр хараад өшөө юу бодож байна. Надад энэ 3-4 үзээ арайч хангалтгүй санагдлаа. Хангалтгүй байна. За ер нь бол тийм биш үү. Чи санаа зовоод гониглаад байгаа бол хоёр салчаад ганцаараа шаналж ин гэж бодож байгаа бол үгүй. Нөгөө хүн чинь ч гэсэн бас дотроо сэтгэлээр унсан те харилцаагаа яахаа мэдэхгүй л яваад байгаа харагдаад байгаа юм. За энэ хүн бол өөрт чи өөрийг хайртай гэж харагдаж байна. Хэрвээ эхнэр нөхөр байж байгаа ч юм уу эсвэл хосын харилцаатай байж байгаа хэсэг салцсан ч юм уу те маргаантай байгаа хүмүүс байгаад байгаа бол буцаж хамтаа гэр бүл болохыг хүсэж байна. Буцаж хосын харилцаа те найз өхөн найз залууч байд юм уу хосын харилцаа буцаж сэргээе гэсэн одоо ер нь бол санаа бодолтой байгаад байна л та. Чамаагийн сэтгэл нь бүгдийг шинээр эхэлжээ гэж бодоод байна. За тэгээд
Гэр бүлийн хүмүүс, хүүхдтэй хүмүүс маань бас хоорондоо ингэж байж болно. Энийг үзтээ нөхрөө үзүүлж иж болно те. Эхнэрээч бас үзүүлж байж болох юм. Тэгэхээр ер нь буцаж үр хүүхдээ бодсон ч тэр чамаг сэтгэлээ бодсон ч тэр буцаж нийлъя гэж бодож байна. За бүр салаагүй хүмүүс зүгээр төр зүрийн асуудалтай ч юм уу холын зайны харилцаатай байж болно те. Хамаагүй ер нь буцаал чамтай бошууршгүй уулзах харилцаагаа бол нэлээд сэргээ гэж бодож байна. Их өөрт чинь аюу хайртай болохоор ингээд одоогийн байдлаар ингээд хоёрын дунд үл ойлголцол байгаад байгаа. Болохоор энэндээ ингээд шаналаад яваад байгаа харагдчихэв. Ер нь бол өнгөрсөнд бол өөрийгөө буруутгах юм байна. Би л буруу үйлдэл хийснээр энэ харилцаан дээр асуудал үүсгэсэн ингээд гимшээд яваад идэм байна. Гэхдээ нөгөө нэг юм энэ хүний нөгөө эго байгаад байгаа байхгүй нэ. Эго нь болохоор буруудаагаа мэдсэн чинь хүлээн зөвшөөрөхгүй мөртлөө дотроо шаналаад яах гэж юм бэ? Миний л буруудаа гэд яваад идэв мөртлөө бодоод яваад байгаа мөртлөө аман дээр болохоо намайг уучлаач миний буруу гэж хэлчихгүй ингээ гүрийгээ даана бас хоёрын харилцаанд нэлээд асуудлуудыг үүсгээд байхаа гэж харагдаж байна. Гэхдээ ямар ч л энэ хүн бол өөрөөс чинь ингээд бүр салаад явах ямар ч сонирхол байхгүй. Ер нь бол нэг дугаарх минь ихэнх нь эхнэр нөхөр ч юм уу найз залуу найз охин хосоо үзүүлж байгаа гэж харагдаад байна л да тий. Ямар нэгэн байдлаар зүгээр нэг хитгэн удаа уулзсан ч юм уу зүгээр краш гэж бас нэг харагдахгүй байна. За зүгээр краша бодоод нэг дугаарыг сонгосон бол окей. Краш ч нь одоо чамаг гэсэн одоо тодорхой хэмжээгээр сэтгэл бас байдгийн бэ шүү гэдгийг хэлье. Хоёрын дунд зүгээр хэд уулцсан бол жийл энэ залууга ч юм эмэгтэйгээ ганцаараа крашлт юм байна гэж бодож байгаа бол үгүй энэ хүнсэн дотроо боддог хэрэг хоёрын дунд баг зэргийн үл ойлголцол үүссэн бол үүн дээрээ бас харамсж байна. Буцаж чамтай харилцаа холбоогоо сэргийхийг хүсэж байна. Магадгүй бүр чиний найз залуу чинь ч бас болохыг хүсэж байгаа харагдаж байна. Найз залуу ч юм уу найз хүн ч болохыг те энэ нэг бол нөгөө краша үзүүлж байгаа хүмүүст би бол хэлээд байгаа шүү. Одоо чамтай ер нь бол үерхий харилцаагаа дараагийн шатанд илүү гүнзгийрүүлье гэсэн бодолтой байгаа юм байна. Ялангуяа хэд уулзцаа дөнгөж харилцааны анхан шатан дээр явж исэн краш минь одоо хоёрын дунд ингээд асуудал үүссэний дараа нэг хэсэг холбоогүй болцсон краша үзүүлж байгаа бол одоо энэ холбоогүй ч юм уу хоёрын үл ойлголцлоос сургамж авсан харагдаж байна. Шаналсан те уулнаа сэтгэлээ татдаг ч юм уу нэг зөв алхам хийгээд байгаа боловч тархиараа удирдах гээд байгаа боловч чадахгүй яваад байгаа маа. Зүр сэтгэл нь илүү дийлдэд байна. Тэгээ чамтай бол ер нь бол цаашдаа хосын харилцаатай болох. Үерхэх цаашдаа тийм бүр магадгүй гэрлэгч сонирхолтой байж магадгүй гэж харагдаад байна. За би тэгэхээр нэг юм өнөөдөр айгүй оракл хүзрүүд төлхөө ашигласан хайрын оракл. Тэгэхээр чамд одоо яг хэлхийг хүсэж байгаа үг нь юу вэ гэдгийг love message. За энэ The Hidden Truth Oracle нуугдаж би үнэн гэдэг Oracle картаараа харна. За энэ хүзрийг сонирхож байгаа бол онлайн дэлгүүр дээр бас энэ хүү Oracle хүзэр болно. Ер нь миний хэрэгжилж байгаа бүх хүзрнүүд байгаа шүү. Дэлгүүрээс очиж авах болно. За чамаг хэлэх сэтгэлийн үг нь юу вэ? I'm grateful for the spiritual lesson. Би одоо сахиусуудын одоо сургамжинд талархж байна гэж хэлж байна. Одоо ер нь өөрийнхөө алдаагаа ухамсарлаад ер нь гимшээд байгаа шүү дээ тий. Тэгээд өөрийнхөө алдаагаа сахиусууд нь одоо ойлгуулж өгсөнд талархж байна гэж байна. Би мэднэ би чамаас I know that I crossed the line with you. Би хэл хязгаараа давсан чамаг гэх сэтгэл одоо чамтай харьцахтаа тэр хинжээ хязгаараа бол давснаа мэдж байна. Ари хэтрүүснээ мэдж байна л гэж хэлээд байгаа юм л та. Тэгэхээр гимшсэн хүний үг байгаа байхгүй юу? Би тэр өдрүүдийн бүх зүйлийг деталь болгоныг бол санаж байгаа. Би мэдж байна гэж үү. Тэгээд ерөөхдөө бол алдаа гаргасандаа харамсаж байгаа тий. Зяавар. За би материалын зүйлийн ард ер нь бол нуугдсан юм аа гэж хэлж байна. Илүү нөгөө нэг одоо хүнтэй харилцаа холбоогоо сэргээх сонирхолгүй бишээ. Нэг хүнд ганц сингл одоо краш үзүүлжсэн бол тэ нэг хүнтэй тотносгоосоо айдаг. Үүнээс болоод илүү ажил карьер мөнгө санхүү дээр анхаарчсан байх боломжтой. За экс нөхөр эхнэрээ ч юм уу үзүүлж байгаа бол тэ ерөөсө чамайг мартахын тулд салцсан байхтай ч юм уу эсвэл хэлээд байгаа шүү дээ түр хугацааны завсарлага юу ч байж болно. Ажлаар дарж илүү мөнгө олохын тулд материалын зүйлийн ард илүү нуугдсан гэж хэлээд байгаа. За
За нэг л өдөр гэхэд чи намайг уучлан байхаа гэж итгэж байна. Уучлж өшөөнө гэж найдаж байна гэж байна. За ер нь бол айгүй гимсэн чамтай буцаж нийлхийг хүсээд байгаа бол тодорхой энэ Oracle картан дээр хүртэл ингээд давхар ингээд батлаад харуулж байгаа байхгүй. За энэ чиний сэтгэлдээ хүн чинь чамд эдгээр зүйлүүдийг хэлхийг хүссэн байх шүү. Би одоо шугам давсан гэдгээ мэдж байгаа. Би одоо сахиусууд надад одоо сургамж болгосон талархаж байна. Тэр өдрийн би бүгдийг нь санддаг чамайг мартахын тулд илүү ажил карьер мөнгөний ард илүү хичээж ажилчтай нуугтыг хүссэн. За нэг л өдөр чи намайг мартна гэдэгт бишээ уучлаарай өшөөн гэдэгт найдаж байна гэж хэлж байна. За ер нь бол нэлээд энэ 5-ын аяг бол гэмшлийг бас илэрхийлдэг түрүүн бол нэлээд хангалттай тайлбарлаад өгсөн байх. За эдгээр зүйлүүд гарч ирлээ. За одоо харин тэр хүний дараагийн үйлдэл юу вэ те? Юу хийх вэ? Гэмшээ чамтай буцаж уулзах нь уу? Ирээдүй ямар хуу байх вэ гэдгийг харъя. Буцаж нийлэхээр вэ нүү? Харилцаа холбоотны асуудал чинь сайжрахаар вэ нүү? Уучлалуугаа заалгах нь уу те? Харьяа. Ер нь бол чамаа нэлээд гомдох юм хийснээ бол мэдээд байгаа юм байна. Хүчрээ унгаачлаа. Зоод баг. Зя. Хийх үйлдэл нь харъя. Гайхалтай. За энэ хүн бол өөрөө бол ер нь уучлж ойлгоод одоо ихэлсэн буруугаа хүлээн зөвшөөрөөд байгаа те. Сая бүгдээрээ тэр хүний сэтгэл бодлыг харсан, гимшлийн бас харсан бол ирээдүйд хоёрын харилцаа чинь хэвэн болно. Краш ч юм байна уу, экс ч юм байна уу хамаагүй буцаж нийлнэ. Үерх нь илүү харилцаа чинь гүнзгийрэн дөнгөж уулзаж эхлээд хосууд болоогүй байсан хүмүүс маань хүнээ үзүүлж байгаа бол хоёр бүр албан ёсны хосууд болоод цаашдаа гэр бүлч болж магадгүй их гой хүзэр бууж байна. Тэр хүн тэр чамайг чиний бодож байгаа сэтгэлтэй тэр эрэгтэй хүн чинь те магадгүй өрөөд чиний хүүхдийн эцэгч болж магадгүй харагдаж нөхөр болох. Чиний нөхөр хүүхдийн эцэг болох. За ер нь бол нэг хэсэгтээ чиний амьдрал нэлээд удаан байх доктортой харилцааг авчрах эрхтэй хүн гэж харагдаж байна. За гайхалтай хосууд маань үзэж байгаа бол хосоо үзүүлж байгаа бол хэрэг та нар хүүхд удаан хугацаар бас хүүхд өсчихсэн бол ирээдүйд хүүхдтэй болохоор харагдаж байна. Ингэснээрээ бүр гэр бүлийн одоо харилцаа болж тэ хурим найр хийдэг ч юм уу тэ нэлээд бат бөх харилцаа дараагийн шатанд шилжинэ. Зүгээр одоогийн нөхрөө ч юм уу эхнэрээ үзүүлж байгаа бол тэ хамаагүй харилцаа холбооч буцаж сэргээд маш аз жаргалтай хэвийн сайхан болох нэ. Хоёр би нэгэ хүсэл тэмүүлэн байна, сэтгэл нь байна, доктортой харилцаа харагдаж байна. Хэрвээ хоёр хүсэж байгаа бол яг уу чамаад бэлгэсэлт авч өгдөг ч юм уу те ийш тийш авч гарах гэдэл ер нь бол чадлаараа л чамд айгуу тийм чадлаараа л чамд хамтгаар харагдаж байна. Бас сэтгэлээрээ бол материалын зүйлсээр бас чамд их тусалж дэмжих харилцаас харагдаж байна. Эдэ талын хүзүүдээр стар гэдэг хүзэр гарч ирж байна. За энэ мэн бол ерөөсөн гайхалтай хүзэр байгаамаа. Энэ бол нэлээд үнэн сэтгэлийн бүр хайрыг илэрхийлдэг хүзэр юм. Чамаагийн сэтгэл нь байна, харилцаан дээр итгэл найдраа алдаагүй байна, болгоё бүтээе гэж бодоод байгаа харагдаж байна. За тэгээ зүгээр л нэг хэд уулзсан крашаа үзүүлж байгаа бол хэлсэн те бүр албан ёсны хосууд болон цаашлаа чиний ирээдүйн нөхөр болох ирээдүйн эхнэр чинь болох хүн байх магадлал өндөртэй гэсэн үг. Ер нь бол нэлээд доктортой харилцаа, гүн гүнзгий харилцаатай байх үзрүүд буугаад байгаа юм л та. За ер нь бол чамааг бол өөрөө ч маш сайн хүндлэн ялангуяа эмэгтэйчүүд минь үзэж байгаа бол те чамааг бол ерөөдөө маш сайн хүндэлж хайрлж халамжлахтай тийм харилцааг би бол олж харж байна. Үнэхээр гайхалтай юм аа. Чи хэнийг ч үзүүлсэн байна. Надад бол айгүй гой бууж нэг дугаарх юм байна. Товтой чамааг сэтгэл ирээдүй те дараагийн үйлдэл нь ер нь бол айгүй тодорхой байна л да. Доктортой харилцаа хэлээд байгаа юм. За тэгээ тэр хүний дараагийн хийх үйлдэл бол чиний амьдрал чинь нэг хэсэгтэй байх бас чиний ирээдүйн нөхөрч болох хүн. Эсвэл за нөхрөө үзүүлжсэн бол буцаж ирж нээлээд тэ гэр бүлийн харилцаа чинь бат бөх байхаар ийм үйлдэлийг одоо хийхээр харагдаж байна. Чиний бодоод байгаа
хүн чинь. Тэгэхээр чиний хувьд бол яах хэрэгтэй вэ гэхээр Ace of Cups гарч ирж байна. Шинэ эхлэлийг хүлээж аваарай. Тэр хүндээ боломж өгөөрэй. Тэгэх юм бол харилцаа чинь гайхалтай сайхан байна. За гэдгийг хэлэхэд бол таатай байна. За ингээд нэг дугаар хэмээн хувьд бол тэнхүү таарад уншлан дуусаж байна. Таалагдсан бол лайк, subscribe дарахаа бити мартаарай. За 2 дугаар эхнээс эхлэе. За. За энэ хүзрийг 2 дугаарх маань сонгосон. За юу гэж хэлсэн бэ харъя бүгдээрээ. Message for you. Чамд ирсэн цахаа. I'm thinking of you this very moment. Би чамайг одоо маш их бодож байна тий. Your love fills me with light. Чиний хайр намайг гэрлээр дүүргэдэг. Би чамд хайртай. Oh wow. Энэ хараа. I love you гэдэг. Би чамд хайртай гэж байна. Би чамайг маш их боддог тий. Чиний намайг их хайрч намайг маш их гэрлээр дүүргэдэг. Аз жаргалаар гэгээлэг зүйлээр дүүргэдэг. Тийм болохоор би чамд хайртай гэсэн үг. Цаанаас л айгүй гоё хүзэр буулаа. За тэгтээ одоо бүгдээрээ тарот картаар харцгаая. За тэгээд хүзрөө жоохон удаан холиод байвал ерөөхдөө манайхаа ойлгоорой тийм ээ. Хүзэр сайн хольж байж төлөв сайн бууд юм аа. Тийм болохоор ер нь би хүзрөө олоход бол нэг хэдэн секунд 10-20 секунд бол ер нь бол боолдог. Гэхдээ нэг амар удахгүй байхаа гэж боддог штэ. Чи За тэр хүний чинь чиний бодож байгаа хин ч байж бол найз залуу чинь, одоогийн хос чинь, экс чинь, хамаагүй краш чинь те чамааг юу гэж боддог вэ? Чамааг их сэтгэл бодол мэдрэмжийн бүгдээрээ харцгаая. За дээд тал дээр 9 of Wands гарч ирсэн байна. 9 саваа хүзэн байна. За тэгэхээр ийм хүмүүс маань бол ер нь жоохон хашир болсон байдаг л да. Удаан хугацаанд ганц бий яваад өнгөрсөнд хайр дурлал дээр нэг фейлдэж та асуудлууд үүсчихсэн сөрөг туршлага, онцгой туршлага авснаасаа болоод хүнд итгэхэ болоод сингл бас явсан хүн байж магадгүй юм аа. Ер нь бол тийм бас харагдаж байна 2 дугаарынхны маань хувьд бол. Одоогийн чамаагийн сэтгэл нь бол яг үннийг хэлэхэд бол шийдвэр гаргаж амжаагүй харагдаж байна. Гэтэ чамтай холбоо бариад бушиг уулзъя, харилцаа холбоогоо сэргэе гэж бодоод байна л да. Тэгтээ хойш суугаад байгаа юм нь юу вэ гэхээр энэ хүмүүс айгүй тийм юу хүн байхгүй юу? Ямиг айгүй удаан бодож хийж алгуурхан алхам хийдэг гэсэн. 7 хэмжижнийг огтолдог хүн. Хүний төрөл байгаа юм л да. Ер нь бол за ямар нэгэн харилцаан дээр шийдвэр гаргахтаа их ууддаг. Хэдэн 7 хоног хэдэн сарыг ч зарцуулж байж байх магадлалтай тийм хүмүүс байдаг. Тийм болохоор одоогийн байдлаар хоёрын донд ямар нэгэн сүртэй үйл явдал өрнөл бол болоогүй харагдаад байна. За хосоо үзүүлж байгаа бол тийм одоогийн харилцаатай хүнээ үзүүлж байгаа бол яг салсан ч гэхэд салсан биш, салаагүй ч гэхэд салаагүй юм шиг тийм хэцүү зогсон харилцаан дээр байгаад харагдаад байгаа байхгүй юу? Салах уу, нийлэх үү, эсвэл харилцаагаа энэ чигээр цааш нь өргөжлүүлэх үү, яах вэ гэсэн байдалтай байгаад харагдаад байгаа юм энэ хүний хувьд бол тийм. За тэгж бууж байна. Тэгээд краш ч байж болно те. Одоо энэ хуучин найз залуу, нөхөр, найз охинч байсан хамаагүй. Ерөөхдөө яг 100% чамаас энэ хүү харилцаагаа болиё гэдэг шийдвэрийг гаргаагүй. Гэхдээ ерөөхдөө нэг бол салах уу, нэг бол болох уу? Цаашны харилцаа илүү сайн өргөжлүүлээд аваад явах уу гэдэг шийдвэрийг бодоол яваад байна. Энэ бодоод байгаа нэлээд удаан ч хэдэн сарч 3-4 сарч үргэлжилсэн байж магадгүй. Чиний бас те ингээд сүүлдээ чи бас айгүй төвчээргүй болоод энэ хүнийг бүр айгүй ойлгохгүй удаан хугацааны турш ингээд ойлгохгүй байгаа чи стресстэй сэтгэлээр унаад
байж магадгүй юм а. Тийм бол энэ хүний чинь хувьд бол хэлсэнтэй шийдвэр гаргахтай айгүй удаан хүн шүү. Олон сарч бодож иж босны дараа шийдвэр гаргадаг те. Ер нь бол нэлээд хугацтай боддгоо. Тийм болохоор нэг хэдэн сарч ингээд харилцаа чи ингээд асуудалтай, урагшлахгүй байгаа бол энэ хүний зан чанартай нь холбоотой. Энэ хүн угаасаа ийм л хүн гэдгийг ерөөхдөө ойлгоод авчихтай өнгөрсөнд чамаас өмнө ч юм уу их нэртэй байсан, нөхөртэй байсан, найз залуутай байсан байж байгаад тэгээд ерөөхдөө онцгүйгээр салсан болохоор ийм хашир болсон хүн бас байгаад байгаа шүү. Тэгээд удаан хугацаанд сингл байж байгаа сайхан чамтай танилцсан бол чи саяхны хосын харилцаатай босон залууга юм уу эмэгтэйгээ үзүүлж байгаа бол те шалтгаан нэг иймэрхүү байх боломжтой байдаг. Тэгээд ер нь бол одоогийн байдлаар хоёр бас нэлээд харилцаа холбоогүй байж удсан байхтай хэдэн сар ч юм уу хоёр хоорондоо уулзаагүй юм хон бичээгүй байж болно. За чиний X байж болно. Юу хүн бол чамтай уулзъя ямарсан харилцаагаа шинээр сэргээе гэсэн бодолтой байгаад байна л да. Одоогийн байдлаар өмнө нь бол ийм удаан алгуурхан хэдэн 7 хоног хэдэн сар юу ч болоогүй салаад байгаа ч мэддэхгүй нийлээд байгаа ч мэддэхгүй яах гээд байгааг мэддэхгүй өнгөрсөн бол одоо энэ хүний энерги нь хурдалсан байна. Ер нь шийдвэр гаргахад нэлээд төгсөн харагдаж л да. Өнөө марашгүй ч юм уу чамтай холбогдоод бушуухан шиг уулзаад харилцаа холбоогоо сэргээе гэж бодоод байгаа юм. Энерги нь hangman байсан бол одоо chariot болж байгаа маа. Chariot нь бол бас хурдтай хөөцөг бол hangman бол нэлээд юм зогсон байдлыг илэрхийлдэг л дээ. За тэгээд эцэст удаан бодсны эцэст чамтай харилцаа холбоогоос сэргээх. За эсвэл crash ч юм бол удаан бодсны эцэст чамтай уулзаж болцоонд явах юм уу те. Ер нь бол нэг юм харилцаа холбоо эхлүүлээд үзье гэсэн бодолтой харагдаад байна. Тэгэхээр ерөнхийдөө бол гайхалтай. Энэ дээр бол тэ I love you гэдэг нь бас хэлсэн шүү дээ би чамд хайртай гэж хэлээд байгаа. Гагцгүй энэ хүн зүгээр л өөрөө хүн л юм хашир удаан бодож ийж нэг юм хариу үзүүлдэг те. Эсвэл чи нэг залуутай ингээд 2-3 жил үерхсэн байлаа гэж бодъё. Хүнээ үзүүлж байгаа бол 2-3 жил болчоо чамтай нэг гэрт орохгүй, гэрлэг санал тавихгүй байгаад нь чи бас ингээд гайхаад байж болно шүү дээ. Яагаад ингэж вэ гэд. Ерөөсөө энэ хүн тэгж л удаан хугацааны турш бодож дараагийн шийдвэрт алхмуудаа л хийдэг хүн болохоор тийм байгаа юм шүү. Тэрнээс үс чамд сэтгэлгүйтэй биш ээ. Хайргуудаа биш, сэтгэлгүйтэй биш. Энэ хүн чамайг сэтгэл байна, чамд бол хайртай байгаад байна. За crash нь бол хийсэнтэй ер нь хэдэн сар нэг чат мад биччихээ нэг уулзаал тэгээ яг яах гэдэг нь үерх гэдэг нь мэддэхгүй байсан бол одоо энэ хүн бэлэн болжээ. Ер нь бол хэнийг ч үзүүлсэн бэ? Энэ хүн ер нь бол дараагийн үйлдэл хийхэд бэлэн болсон байна. Харилцаа холбоогоо эхлүүлэе гэж бодож байна. Зарим нэг нь харилцаа холбоогоо сэргээе гэж бодоод байгаа маа. Тэгэхээр за ийм мэдрэмжтэй энэ хүний бодол сэтгэл нь юм байгаад байна те. Санаа бодол нь тэгвэл бүгдээрээ дараагийн үйлдэлийг харцгаая. За ямар үйлдэл хийх вэ? Ер нь бол нийлхий боли бүтээ гэсэн бодолтой байгаад нь тодорхой. Тэгэхээр тэр хүний хийх дараагийн үйлдэл юу вэ? Хоёрын ирээдүй ямар хөө байх вэ? Дахиж нэмэлтээр хүзэр авмаа байна. Би юу яасан бэ штэ? Тэр хүний одоо чамд хэлхийг хүссэн үгсийг би нэрээ гаргаж ирээгүй байгаа юм байна. Одоо гаргаж ирчихье уучлаарай. За энэ дээр нэмээд тэр хүний чамд одоо хэлхийг хүсэж байгаа мессеж нь юу вэ гэдгийг харъя. Би Hidden Truth гэдэг Oracle картаар гаргаж ирэх юм аа. Энэ бол айгүй гоё хүзэр. Гоё Oracle карт. Хайр дурлалын мэрэг хийхэд маш тохиромжтой байдаг. Энийг бол би нэлээд хэрэгэлдэг байсан. Намайг удаан хугацааны турш дагж байгаа хүмүүс маань бол бас мэдэх байхаа. За чамд юу хэлхийг хүсэж байна чиний сэтгэлтэй хүн чинь?
Чи намайг орхиж явна гэж бодсон болохоор би чамаас төрүүл салаа явсан юм аа гэнэ. Яг уу чамайг өөрийн хизээ нэгэн цайд орхих л болно салхал юм чин гэж бодоод төрүүлээ чамайг орхоо явсан гэсэн утгатай шүү. I left you before you could leave me. Чи мэдгүй байна. You don't know how hard it was to let you go. Чи ерөөсөө мэдгүй чамайг явуулах нь ямар хэцүү байсан гэдгийг гэж байна. Энд тэгээд би чамд хайртай гэж гараад байгаа шүү дээ. Өөрөө чамаас салах шийдвэр гаргасан хүмүүс байх. 2 дугаарыг сонгосон хүмүүс юм. Та нарыг үзүүлж байгаа хүмүүсийн маань хувьд бол салах шийдвэрийг эсвэл харилцаа холбоогоо таслах шийдвэрийг энэ хүн өөрөө гаргасан гэж өөрөө шийдвэр гаргасан гэж харагдаад байна. Одоо энд харамсаад байгаа байхгүй юу? Чамаа явах хэцүү байсан. Тэ? Одоо миний хувьд бол өөрийгөө эдгэх цаг болсон гэж байна. Чамаас салчаад ч юм уу харилцаа холбоогүй асуудалтай ингээд удаан хугацаанд энэ хүн маань алга болсон бол энэ бол харамсаад л яваад байсан биш, өөртнөөс амаргүй байсан гэж хэлээд байгаа юм. My life is not as together as it seems. Миний амьдрал цогтой биш. My life is not as together as it seems. Өмнө шигээ чамтай байсантай адилхан биш ээ байгаад байна л гэж хэлээд байна. Чамтай цогтой байхад бол энэ хүний амьдрал арай өөр байсан юм байна. I'm starting to understand our connection. Би одоо л өөрсдийнхөө харилцаа холбоогоо ойлгож эхэлж байна гэж байна. Өмнө нь бол чамтай байхдаа ч юм уу өөрийнхөө сэтгэлдээ 100% итгэлтэй биш байсан байхаа. Тэгээд одоо болохоор ингээд чамаас нэг хэсэг харилцаагүй болсны дараа чамд хайртайгаа чи тэр хүний хувьд бол амьдрал нь ямар чухал хүн бэ гэдгээ ойлгож эхэлсэн харагдаад байна л да. Тэ одоо тэгээд ойлгоод бас өөрийнхөө чамаа салсандаа бас харамсчихсан болохоор өөргөө эдгэж ирж байгаа харагдаж байна. Чиний ямар үн цэнтэй хүн бэ гэдгийг энэ хүн маань ойлгосон гэсэн үг шүү ерөөдөө бол. За тэгээд нэг юм болохоор тэ чамайг төрүүл залхам игээд өөрийг орхио явчих магадгүй гэж бодсон болохоор өөрөө төрүүлж салах энэ хүн харилцаа болох шийдвэрт хүрсэн. Энэ бол тэ өөрт нь маш хэцүү байсан. За энийг бол би тайлбарсан байх тэ. За одоо харин дараагийн үйлдэлийг харъя. За энэ хүнээс ямар ч гэсэн чамтай холбоогүй утсан харилцаагүй байсан хүмүүс маань үзэж байгаа бол нэг удахгүй одоо чамтай холбоо бариад чиний амьдралд чинь буцаад хүрээд ирнэ 8 хоногийн дараа ч үж магадгүй. Эсвэл 8 хоног эсвэл 8-7 хоног ч юм уу те. Хэдэн 7 хоногийн дараа буцаад хүрээд ирэхээр харагдаж байна. Хоёрын харилцаа холбоо шинээр эхлэхээр харагдаад байна. Гэхдээ нэг хэсэгтээ бас л юм ойлгомжгүй байгаад ирээд харилцаа холбоогоо сэргээгээд байх боловч чиний хувьд одоо яахаа мэдгүй те ингэж удаан намайг сэтгэл нь яагаад мэддэггүй усанд хасан чулуу шиг алга болчиход юу болоод гинт гараад ирвэ одоо энэ хүү харилцаа яасан дээрвэ гэж чи бол өөртөө нилээ эргэлзээд ямар нэгэн шийдвэр гаргаж чадхаарг бол гаргаж чадахгүй байх харагдаад байна л та. Тэгээд өнгөрсөн бас энэ хүм одоо чиний үзүүлж байгаа хүм чинь чамаас салахтаа өөр хүнээс болоод одоо та хоёр салсан ч юм уу нэг хэсэг харилцаа холбоогүй байсан байж болно. Чамаа гэхээс илүү өөр хүнд татагдсан ч байдаг юм уу те. Өөрхөн сэтгэлээ ойлгоогүй хоёр хүний дунд гацсан эрэхтэй хүн байж бас болно. Одоо чиний краш ч юм уу хэдэн удаа уулзсан залуу байж байлаа гэж бодоход чамтай уулздаг чиндээ илүү өөртөө сэтгэл нь татагдсан хүн гарч ирлээ гэж бодож яваад яг хэнийг сонгохоо мэдэхгүй те байсан байх боломжтой юм аа. Толгойн нэгэ төрөлцсөн яваад байсан. Тэгээд одоо нөгөө хүнээсээ боллоо гэдэг ч юм уу чиний амьдралд гараад ирэх бас цаашдаа харилцаа холбоогоо яах талаар нэг хэсэгтээ бол шийдэж чадахгүй яваад харагдаж байна. Гэхдээ чи хүсвэл ирээдүйд энэ хүнд боломж өгөөд үсэх юм бол ямар ч лсэн хоёрын харилцаа холбоо сайжирч буцаж уулзаж учирдаг болоод хэвийн үргэлжлэхээр харагдаж байна. Шийдрийг бол бараг чи гаргана гэсэн үгтэй. За X нөхрөө X найз залуугаа үзүүлж болно тийм үү те. Хоёрын дунд одоо тэр чинтэй өөр эмэгтэй хүнтэй уулзсан ч юм уу ингээд чамаа бас гондоосон байж болно. Ямар ч ситүэйшн дээр ямар ч байдал дээр энэ хоёр дугаарыг сонгосон бай. Тэр хүнийг их сэтгэл мессеж бол би хэлсэнтэй хэний ч үзүүлж байгаа хамаагүй хэлээд хуучин нөхөр хуучин найз залуу эсвэл одоогийн уулздаг залуучин одоогийн уулздаг эмэгтэй ч байж болно.
За тэгээд ерөөхдөө бол хэдэн сарын турш юм харилцаач нөгөөч биш булчиргаач биш нийлээд байгаа юм шиг салаад байгаа юм мэдтгүү байсан бол энэ удаадаа энерги нь хурдалсан гэж би хэлээд байгаа. Ямар ч хэсэг уулзаад учир байдлаа ярилцаад хоёрын харилцаас сэргэх боломж гарч ирнэ. Тэрнээс цаашийн сонголтыг бол чи хийнэ гэсэн үг. Ерөөхдөө энэ бол чиний шийдвэрэл болно да. Хэрвээ тэр хүнтэй буцаад уучлаад ч юм уу ямар нэгэн зүйл өнгөрсөнд хийсэн бол уучлал үзүүлэх юм бол хоёрын харилцаас сэргэнэ. Чи хүсэхгүй бол одоо яг хөө тэгэл энэ харилцаач ингээд бас дуусгар болж болно гэж харагдчихээн. За өөр чинь хараадах юм дээр дахиад юу нь бол үзэл татах хэрэгтэй юм шиг санагдав. Уг нь бол энэ хүнд бол чамд бол ер нь бол донцсон гэх юм уу? Чамаас сасан ч юм уу өнгөрсөнд одоо чиний үн цэнийг ойлгоогүй байсан. Одоо бол чамгүйгээр бас байж чадахгүй харагдаад байгаа юм. За зарим эмэгтэйчүүд мэн хэцүү байсан ч гэсэндээ зарим хүүхнүүд за ирчүүч бас болно шүү. Энэ хүнээсээ чам дээр буцаад ирсэн гэсэн чи энэ хүнээсээ болох шийдвэр гаргах хандлагатай бас байна. Нөгөөх нь бол ухаарад те би ясан дээр нэлээд юм хараад байгаа байхгүй юу. Өнгөрсөн чамайг хуурсан экс чинь бас байх боломжтой. Өөр юм хүнээр орлуулад те чамайг биш өөр эмэгтэйг сонгоод зүв сэтгэлээ чи шахлуулсан. Одоо тэгээд буруугаа ойлгоод хүрээд ирдэг. Тэгэхэд бол зарим хүмүүсийн маань хувьд бол хэдий хэцүү тэр хүнтэй хайртай байсан ч гэсэндээ энэ чигээрээ тэгээд харилцаагаа дуусгах шийдвэрт хүрэхээр харагдаж байгаа байхгүй юу. Үнэхээр хэцүү байгаа боловч за нэгд дэмий харилцаа болохгүй бүтггүй гэсэн шийдвэрт хүрэхээр харагдаад байна. Заримын хувьд бол яг хэрвээ боломжийг авах юм бол харилцаа холбооч нь тодорхой хэмжээгээр дээшлэнэ гэж би хэлээд байгаа тийм. Энэ жоохон яривхтай ирээдүй байгаад шийдвэрөө хинээс нь шалтгаална. Тэгээд цаашдын яг доктортой харилцааг бол би амлах чадахгүй хоёр талтай байгаад энэ зарим нь хүлэн зөвшөөрөөд эхлүүлнэ. Зарим нь бол энэ чигээрээ харилцаагаа дуусгах. Чи надаас уушлахгүй бод ирсэн ч би одоо нэгэнт өнгөрсөн бол өнгөрсөн гэдэг шийдвэрт хүрэх гээд байна. Зарим нь нэг хэсэг бол бодонтэй яах вэ? Энэ харилцаанд энэ хүнд боломж өгөх үү? Дахиад намайг гомдох юм болов уу? Дахиад ингэ яваад өгөх юм болов уу? Яасан дээр вэ гэж нэлээ эргэлзээтэй байж байгаад нэг боломж өгөхөөр нэг харагдаж байл да. Тодорхой хэмжээгээр үн дээрээ ажиллах ач холбогдол өгөх ирээдүй харагдаад байна. Чи энэ хүнд боломж өгвөл би хэлсэнтэй энэ хүн чинь алдаагаа уучлж ойлгоод засаад тэгээ харилцаан дээр тодорхой хэмжээгээр ач холбогдол гаргана гэж харагдаж байгаа юм. За тэгэхээр сонголтыг бол та нар минь өөрсдөө л хийнэ тийм ээ. Би зөвхөн одоо тухайн хүний энергийг болно цаашдаа юу болох талаар бол мэрэгтгэлийн тайлал тавьж байгаа хүн мэдээж чиний амьдрал, чиний хайр сэтгэлийн асуудал, сонголт чиний гарт. За ийм харагдчихэ шүү. За ингээд 2 дугаарынхан маань хайр дурлалын таарад уншлага юугаар дуусаж байна. Таалагдсан бол лайк, subscribe дарахаа бити мартаарай. За 3 дугаар. Хари. За сахиусуудын мессеж юу гэсэн байна? Look deep within your heart and you will feel my love for you is as deep as the ocean. За зүр сэтгэлийнхаа гүн рүү сайн хараарай. Тэхэн бол чи миний хайрыг мэдрэх болно. Миний хайр бол миний хайр бол чамаг гих миний хайр нь далаа шиг гүнзгий юм гэж хэлж байна л да. My love for you is as deep as the ocean. За миний хайр бол далаа шиг гүн. Чамаг гих миний хайр бол далаа шиг гүнзгий шүү гэж айгуу гоё хүзэл буусан байна. За чиний одоогийн бодож байгаа хүмүүнтэй краш, эсвэл одоогийн хос эхнэр нөхөр хамаагүй чамаг их сэтгэл нь бодол мэдрэмж нь юу вэ гэдгийг эхлээд хараад дараа нь чамд хэлхийг хүссэн мессежүүдийг Oracle картаар гаргаж ирэх болно. Hidden Truth гэдэг Oracle карт. Тийм.
За энэ хүн бол чанд маш их хайртай. Чи энэ хүний хувьд бол одоо дэлхийн ертөнцийн гэж бол харагдаж байна. Та хоёр бол зөвхөн махан биений дуурлал биш, хоёр биентэйгээ зүрх сэтгэл сүнслэг байдлаараа холбогдсон гэж сахиусны сүнслэг байдлаараа холбогдсон гэж энэ хүн бол ер нь боддгийм байна. Бас энэ хүн бас айгүй тийм шүтлэгтэй хүн байх гэж харагдаад байна. Тэгээд ер нь бол энэ дээрс аимшигтай гайхалтай аимшигтай гинэ. За гайхалтай хөзрүүд бууж байна. Үнэхээр чамд хайртай чи тэр хүний хувьд бол зүгээр л аз жаргал нар дэлхийн ертөнцийн гэсэн одоогийн мэдрэмж би энэ 3 дугаарыг бол харахад бол ер нь бол нэг тийм асуудалтай хосууд ч юм уу салт сарансан хүмүүс нэг байхгүй их үзээгүй байхаа гэж бодоод байна л да, сонгоогүй байхаа гэж хараад байна. За сонгосон ч байсан хамаагүй тухайн чиний сэтгэлтэй хүний чинь чамааг сэтгэл нь бол энэ дээр бол гайхалтай буужин чамтай хайртай хэр дөнгөж уулзаж үерхэж ихсэн бол чамтай хурмай хийх гэр бүлтэй болох үр хүүхдтэй болъё гэж бол ер нь бодоод байна л да. Хэд уулзаж эхэлсэн бол те. За нэг хэсэгтэй уулзаж үерхэж ихсэн хосууд маань байгаа бол хайр дурлаа дараагийн шат руу гүнзгий оруулахыг хүсэж байна. Зүгээр найз охин найз залуу биш эхнэр нөхрийн харилцаа те. Албан ёсны хурим хийх гэр бүл болох хүсэлтэй хүүхдтэй болох хүсэлтэй харагдаж байна. За хэд уулзсан нэг дөнгөж уулзаа таалагдаад байгаа залууга эмэгтэйгээ чи бас үзүүлж байгаа бол чамд бол маш их татагдсан болохоор чамайг чиний юу албан ёсны хос болох те чамтай бошуу үерхэж нөхөрлөөд цаашдаа бүр нэлээд гүг үнзгий харилцаа үүсгэх сонирхолтой гэж харагдаж байна. Тэгээд энэ хүү харилцаагаа бол тэр хүн маань болохоор одоо чиний бодож байгаа хүн ч болохоор юу нь тийм бүр сүнслэг ертөнцөд хамаг бие мах биш сүнслэг ертөнцөөрөө зүр сэтгэлээр ингэж буруудаа учрах ёстой хүмүүсээ за энийхэн маань мөн гэж бодоод идэв юм байна. Бодож байгаа юм л за би энэ хүнтэй л суух хүнтэй энэ хүн л миний за энийхэн болох энэ хүн л миний найз охин болох энэ хүн л миний найз залуу болох юм байна гэдэг мэдрэмжтэй байгаад байна. За тэгээд хосуудын маань хувьд бол тэгээд ер нь бол нэлээд гүнзгийрэх сонирхолтой байгаад хэлсэнтэй. За эхнэр нөхрөөд үзэж байгаа бол хамаагүй нөхөр чинь эхнэр чинь чамд маш их хайртай. Хэрэг хоёр одоогийн байдлаар үр хүүхэд арайтай болж арай хэмжээгүй байгаа бол ирээдүйд бол чамд үр хүүхэдтэй болох тийм төлөвлөгөөг бас бодож байгаа харагдаж байна л да. Энэ бол өстой гайхалтай бууж байна. Угаасаа энэ оракл үзэлтээр хэлсэндээ миний чамааг их хайр бол далаа шиг гүнзгий гэж хэлсэн. За энэ хүний сэтгэл бодол мэдрэмждэр бол тийм амар олон юм уушаад ах хэрэггүй зүгээр бүгд өстой сайхан хүзрүүд болж байгаа байхгүй юу. За чамд хэлхийг хүсэж байгаа мессеж юу вэ гэдгийг харъя. I replay our conversation over and over again. Би одоо ингээд хоёулынхаа ярилцсан зүйлүүдийг те үе дахин боддгоо. Баймаа боддог гэж байна. Юу ярьсан юм бэ? Чи л мэдж байгаа да. Чарчаар. За тэгээд би зарим зүйлийг баалсан гэдгийг мэдэж байна гэд байна. За яг хөө маргаантай байсан байж болно. Хосуудын минь хувьд нэг хэсэг чамаа гомдоосон ч юм уу нэг зүйл болсон бол тэр хүн өөрхөн буруу гэд бод өөрөө энэ зүйлээ баалсан гэдгээ бол ерөөхдөө бол мэдээд байна л да. I know I messed up everything. Миний амьдрал өмнөх шиг my life is not as together as it seems. Миний чи надтай цуг байгаа юм шиг миний амьдралд одоо байгаа юм шиг санагдахгүй байгаад байна гэсэн үг л дээ энэ одоо. Яа, тэгж харагдаж байна. Ой. I remember every detail of that day. За тэр өдрийн бүх деталийг бүгдийг би мэдж байгаа. За энэ дээр I want to be more than friends. Би найзуудаас илүү болмоор байна гэж хэлж байна. Түрүүн хэлсэнтэй ингээд чиний хэдхэн удаа уулзсан байгаад байгаа бол залуугаа үзүүлж байгаа, эмэгтэй үзүүлж байгаа бол угаасаа би түрүүсэн чамд амар татагдсан байна. Чамтай үерхэж нөхөлж цаашдаа бүр ихнэрээ ч юм уу нөхрөө болохыг те бас хүсэж байгаамаа. Харилцаанд нэлээд гүнзгий байна. Чам маш их хайртай байна. Чам маш их
татагдсан байна. Үүн дээр хүртэл харахад бол тэгээд хэлж чинь те I want to be more than friend. Би найзуудаас илүү байхыг хүсэж байна гэсэн гой хүзүү бууж байна. За одоо тэгвэл тэр хүний хийх дараагийн үйлдэл юу вэ? Хоёрын ирээдүй ямар хөө байх вэ гэдгийг харъя. Харцгаая. Энэ бол их л чамд хайртай, сэтгэлтэй байна шүү дээ. Дурлцсан байна. Их л гүнзгий хайр гэж буугаад байна. За дараагийн тэр хүний хийх үйлдэл юу вэ гэдгийг хараад байгаа. Окей. За гинтийн үйл явдал болно. Тоовор хөзрүүдээр болсон гинтийн үйл явдлыг бас илэрхийлж байдаг. Чам дээр хоёрын харилцаа бас ихэрдүүлүүд байх магадлал өндөртэй харагдаж байна. Одоогийн чиний үзүүлж байгаа бол чиний ихэрдүүл байх магадлал өндөртэй юм байна. За тэгээд удаа нэг хэсэгтээ харилцаа чинь удаан чи одоо энэ хүнийгээ те дараагийн хизээ чамаас гэрлээсэ гэж гуйх юм болоо, хизээ надтай үерхээч гэж гуйх юм болоо те, эсвэл краш маань хизээ надад сэтгэлээ илчлэх юм болоо гэж нэг гэсэн нэлээд удаан хүлээж исэн бол чиний хүсэл чин биелэлээ олно. Чамд ирээдүйд бол чамтай уулзаа сэтгэл зүрхээ илэрхийлээд ямар ч харилцаатай хүмүүнээ үзүүлж ирсэн бай. Хосын харилцаа ч юм уу, дараагийн шатлууга ахин илүү төвшин ахиж илүү гүнзгийрнэ гэж харагдаад байна. За зарим нь бол бүр суугаад үр хөвгттэй болоод гэрлээд хань ижилчин болох хүн ирээдүй бол бас харагдаад байна. Заримын хувьд бол ингээд сингл байсан хүмүүсийн минь хувьд бол те энэ одоо үзүүлж байгаа хүн чинь чи сэтгэлийн мэдэж авлаа. Ирээдүйд бол та хоёр үерхэж нөхөрлөөд гүн гүнзгий харилцаа үүсэхээр харагдаж байна. Хэрүү ийм холын зайны харилцаатай хүнээ үзүүлж авал тэр хүн чинь гадаад чи монголч юм уу те байдаг бол энэхүү холын зайны харилцаа чинь удаан энэ хосыгоо төвчөртэй хүлээгээд юм одоо юм бичээ залгаж ярилцаа те удаан хүлээжсэн бол чиний удаан хугацааны хүлээжсэн төвчээртэй үйлдэл чинь үр дүнгээ өгөхөөр харагдаж байна. Гинтэл хол зайтай байсан хүн чинь чам дээр хүрээд ирнэ, гадаадас ч юм уу нисээд хүрээд ирэхээр харагдаж байна. Эсвэл чи очдог ч юм уу ингээд гинтийн өөрчлөлт, гинтийн шийдвэрийг энэ хүн гаргахаар харагдаж байна. Тэгэхээр маш зоригтой харилцаан дээр дараагийн үе шатлуу оруулах үйл явдлыг бол хийх нэ те одоо зүгээр нэг чи нэг зарим бүр ингээд зүгээр л найзын крашаа харилцаатай бол хоёр бинд ингээд дуртай зүгээр л юм хүн бичдэг байж байгаад те ингээд хоёр биндээ татагдаад яг бодит амьдрал дээр уулзаагүй байсан бол энэ хүн чинь чиний төлөө за ерөөсө хоёлаа те одоо интернетийн наан цанаас ингэж ярьж байгаа одоо нэг уулзаад хоёр бинтээ уулзаад харилцаагаа дараагийн түвшинд ахиулах цаг нь болсон гэдэг шийдвэрийг гаргаад чам дээр хүрээд ирээд уулзах нь байна. Чиний хувьд бол маш гайхалтай аз жаргалтай байх болно. Мөрөөдөл биелдэг юм байна гэсэн бодолтой байх нь байна л да. Тэгээ энэ хүн чи ирээд хоёр бол бүр ингээд хосын харилцаатай болоод цагийг маш сайхан өнгөрөх ирээдүй байгаад байгаа юм. За нөхрөө ч юм уу эхнэрээ гадаадд сурахаар ажиллахаар яваад бас удаан явуулсан байсан удаан хол байсан хүмүүс маань бас үзэж байгаа бол тэ чамаг тайртай хിവэрэ байсан чамаг сэтгэл нь байна буцаад одоо гинтийн энэ хүний өөхөх үйл нь бол гинтл плед аваад хүрээд ирэх юм би чамаа сансаа одоо ингээд уулз цаг нь болсон гэд тэ за гадаадд сурч ажиллаж амьдарч ханлаа одоо би чам дээрээ очлоо гэдэг шийдвэрийг гаргаад ий хосууд маань холын зайтай байсан хосууд маань эргэн нэгдэх тийм зүйлийг бол харж байна. Ер нь бол гайхалтай байна. Өнөөдөр ерөөхдөө 3 хөзөр дээр гурван групп дээр гурван дээр нь бүгд л айгүй гоё эрг хөзөр бууж байна. Би одоо яагаад гэдгийг мэдэхгүй. Энийг би шийдэхгүй. Энэ бол сахиусуудын сонгосон хөзөр байгаа. За тэгэхээр ийм байна. 3 дугаархын маань хувьд бол гайхалтай сайхан харагдаж байна. За зарим нь бол тэгээд удаан хугацаанд зөвхөн найзууд байгаад холын зайны харилцаатай чат бичдэг байсан бол энэ хүн чинь чиний soulmate бас байх боломжтой. Ирээдүйн хань ижил болох хүнээ чи үзүүлсэн байна гэж ойлгоорой. За би өөр юу дутуу хэлчихв. За бодоотхыг холын харилцаатай бол ингэж хийсэн тийм.
За тэгээ крашта зүгээр крашаа үзүүлж авал краш чинь ганцхан чамаа крашлаагүй. Ганцхан чи крашлаагүй шүү. Тэрсэн чамаа крашлаад явандаа бүр уйхиж нөхөрлөөд бүр ирээдүйн хань ажилчинч болж магадгүй гэдэг зүйл бол бууж байна. За холын зайтай хосуудын харилцаа бол сая хэлсэн тийм ээ. За иймэрхүү бууж байна. Иймэрхүүч яг нэлээд ойлгомжтой хэлсэн байгаа гэж бодож байна. За тэгээд Угаард 3 дугаарх юм байна өндөрлөө. За ингээд таалагдсан бол лайк, subscribe дарахаа бити мартаарай. Баяртай.